За, энэ удаагийн тайлан мэдээлэлд одоо хүний эрхийн тайлан мэдээлэл бол дараа дараагийн хуулиудыг засах хэрэгжилтийг сайжруулахад нэн чухал байдаг. За, би үүн дээр нэг асуудлыг онцлох гэсэн. Энэ хүүхдийн бэлгийн хүчирхийллийн асуудлыг. Энэ та бүдийн тайлан дээр ингэж гарсан байна. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагаас ирүүлсэн мэдээлэлээр сүүлийн 5 жилийн хугацаанд бага насны хүүхдэд бэлгийн хүчирхийлэл үйлдсэн гэмт хэрэгтэй холбогдсон 902 хүн ял шийтгүүлсэн, 152 хоригдол хугацаанаас өмнө суллагдсан, 7 хоригдол өвчний улмаас одоо ялаас чөлөөлөгдсөн, 7 хоригдлыг улсын дээд шүүхээс цагаатгасан гэж. Энэ бол одоо яг үнэнийг хэлэхэд энэ одоо үнэхээр манай хуулийн тогтолцоо одоо хүний эрхийн мэдрэмжгүй байгаагийн нэг юм. Хууль зүйн сайд Энхбаяр байхдаа нэг ийм хэдэн хуулийн өөрчлөлтүүдийг хийсэн, та бүхэн сайн мэдж байгаа. Хүүхдийн эсрэг гэмт хэрэгт ногдуулах ялыг чангатах багц хуулийг өргөн барьсан. Энэ хуулиар хүүхдийг хүчиндэх бэлгийн мүлжлэг хүүхдийн наймааны ялын хугацааг уртасгасан, тэнсэнг байхгүй болгосон, өршөөлгүй болгосон, хорих хугацаанаас нь өмнө суллахгүй болгосон. За, хүчээр бэлгийн харьцаанд орох хэргийг хүнд гэмт хэрэгт тооцдог болсон. За, тэгэхээр энэ нь хэдэн оны одоо энэ 24 онд 2 3 хүнийг одоо өршөөлд хамруулсан гэсэн байна. Тэгэхээр энэ хуультай чинь зөрчилдөд байгаа юм биш үү? Нэгдүгээр асуулт. За, хоёрдугаарт нь бид нар бас энэ хүүхдийн эсрэг үйлдэж байгаа энэ бэлгийн гэмт хэрэгтэй одоо уялдуулан бэлгийн гэмт хүүхдийн эсрэг одоо бэлгийн хүчирхийлэл үйлдүүлсэн хүмүүсийг бүртгэлжүүлээд суллагдсны дараа ч гэсэндээ энэ бол Америкт байдаг штэ. Бүртгэлжүүлээд, за эсвэл бүр тэрнийг олон нийтэд нийлээлдэг. Америкт бол миний шууд ингээд одоо шуудангийнхаа хаягийг оруулахад миний эргэн тойронд бэлгийн хүчирхийлэл үлдээд ял эдэлсэн хүмүүс хаана хаана оршин суудаг вэ гээд хаягаа тэрвтэл бүртгүүлсэн байдаг. За, олон нийтэд мэдээлдэггүй юмаа гэхэд ядаж хүүхд хамгааллын тогтолцооны ажилтнуудад энэ үнийг мэдээлдэг болгоё гэсэн энэ хуулийн хэрэгжилт нь одоо сайд нь байхгүй байгаа улсын хурлын дарга уг нь хүүхдийн асуудал хариуцсан сайд ч гэсэн сууж баймаар байх юм. Одоо тэгээд манай хүний эрхийн үндэсний комиссоос л асуух хэвээр. За, хүний эрхийн үндэсний комиссынхан маань энэ хуулийн хэрэгжилт юу болсон бэ? За, дээрэс нэмээ бид нар бас шүүх байгуулах тухай хууль дээр Энхбаяр сайд энэ гэр бүлийн шүүхтэй больё. Гэр бүлийн шүүхийн асуудлыг одоо энэ гэр бүл хүүхдийн шүүхийг одоо Монгол улсад анх удаа байгуулъя, 2026 оны 1-р сарын 1-ээс эхэлж ажиллуулна гэсэн энийг бол бид нар маш зөв гэж бодож байгаа. Энэ бол тэгэх юм бол бараг одоо анхан шатан дээр, за давтах дээр ч гэсэн дээр ирэх бараг 40% ачааллыг бууруулна. Тусгаалсан хүүхд хамгааллын өрөөтэй, тогтолцоотой, үүнд ажилладаг бид нар ажилтнуудтай болно гэсэн. За, энэ энүүний бэлтгэл ажлыг та бүхэн бас харж үзв үү? Ер нь ямархуу нөхцөл байдалтай байна вэ? Одоо ингээ 25 он дундаа бараг орчлоо. За, дараагийн асуудал нь энэ хүүхд хамгааллын тухай хуулиар бид нар анх удаа одоо цахим орчинд хүүхдийн эрхийг одоо хуульчилсан, хүүхдийн үл хайхралтыг хуульчилсан. За, дээрэс нэмээд одоо уг нь бол энэ нэг хэрэг хянан шийдвэрлэхтэй холбоотой бид нар процесс дээр хүүхд хамгааллын асуудлыг шинэ хуулиар бас нэлээдгүй хуульчилсан. За, гэтэл холбогдох журмыг нь энэ гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, улсын ерөнхий прокурор, шүүхийн ерөнхий зөвлөл хамтран батлна гэсэн. Одоо хүртэл батлаагүй байна. Энэ бол ингээл хууль хэрэгждэггүй байгаагийн том тод жишээ. А харин эсрэгээрээ анхан шатан дээр ажилладаг нийтдээ 833 хүүхэд хүн нийгмийн ажилтнуудаа бол авах ажлаа бол хийчихсэн юм шиг байна. Төсвөө хууль нэмэгдүүлсэн юм шиг байна. Тэгээ нөгөө хууль батлахаар иргэдийн эрхийг хамгаалах юм нь явахгүй бүтэц оронтойгоо нэмэх ажил нь түрүүлж яваад байдгийн нэг том жишээ энэ болчхоод байгаа юм л да. За, дээрэс нь нэмээд нэг минутаа нэмээд очив хурлын дарга. Дээрэс нэмээд уг нь энэ хүүхдийн эрх зөрчигдөж байгаа одоо гол одоо газар нь 70% нь гэр орондоо асран хамгаалагдаж аюулгүй байдал нь хамгаалах ёстой гэр орондоо байгаад байна. Үүний хойно дандаа л архи согтууруулах ундаа хэрэглэсэн үедээ голцоо байгаад байна гээд бид уг нь хүүхд хамгааллын хуулин дээр та хүүхэдтэй айлд архи согтууруулах ундаа хэрэглээд дараа нь хүүхдийн эрх зөрчигдөх юм бол хүүхдийн эрх зөрчигдөх нөхцөл байдал үүсгэсэн гээд зөрчлийн хуулиар шийтгэхээр хуульчилж гисэн. За, тэгсэн чинь энэ хууль 9 сарын 1-ээс хэрэгжиж эхлэхэд ерөөсөө сошиал даяар одоо Булгантуяа архи уув л гэртээ харьж болохгүй гэдэг хууль баталчлаа гэж баахан сэвсэн. Одоо гэтэл уг нь бол хүүхдийн эрхийг хамгаалах ёстой байгууллагууд маань орон тоон дээр төсөв дээрээ санаа зовох биш энэ хуулийнхаа хэрэгжилтийг олон нийтэд хүргэх дээр санаа зовох ёстой уг нь баймаар байх юм. Тэр нь уг нь бол бид нар гэртээ харьж болохгүй гэж байгаа юм биш. Гол нь сүүлийн үед одоо ахуйн архидалт нэмэгдээд тэрүүний араас хүүхдийн эрх зөрчигдөж байгаа, хүчирхийлэлд өртөж байгаа асуудлууд нэлээдгүй байгаа. Энэ танай тайлан дээр ч бас дурдагдсан байлээ. Үүнийг уг нь сайжруулахын төлөө ингээд бид нар олон нийтэд мэдээлэл энүүнийг одоо чангатгая гэсэн харамсалтай нь энүүнийг одоо ингээд бас л хүүхдийн эрхийг хамгаалах ёстой байгууллагууд нь энд бүтц нь ерөөсөө байхгүй байна. За, дараачийн асуудал нь бид нар уг нь бас хууль зүйн сайд Энхбаяр гэр бүлийн тухай хуулийг өргөн барина гэсэн энэ хууль бас. За, асуултанд хариулъя. Ажлын хэсгийн 9 дугаар микрофон. За, Булгантуяа гишүүний асуултуудтай бол бүгдэнтэй нь санал нэг байна. Үндсэндээ энэ хууль тогтоомжийн хэрэгжилт хангалтгүй байгаа нь одоо холбогдох байгууллагуудаас нь бас асуух нь зүг байх. Та түрүүн хэллээ, хүүхэд хамгааллын тухай хуулийн шинэчилсэн найруулга өнгөрсөн оны 1 сард баталсан, 9 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Бидэнд байгаа мэдээллээр өнөөдрийн байдлаар хууль зүйн дотоод хэргийн яаманд хоёр л журам бүртгүүлсэн байна. 14 журмаас 2 журам бүртгүүлсэн, 6 стандартаас 2 стандарт батлагдсан ийм мэдээлэл байгаад байгаа. Тэр хэрэг нэмжил ажиллагаанд одоо хүүхдийг хамгаалах энэ журам маань бас өнөөдрийг хүртэл гараагүй байгаад байгаа. Үүнтэй холбоотой хэрэг ажиллагааны явцад хүүхдийн эрх зөрчигдөх энэ эрсдэл бол байсаар байгаад байгаа. За, энэ өнгөрсөн онд хүүхдэд оногдуулж хүүхдийн эсрэг гэмт хэрэг үйлдэж байгаа бэлгийн хүчирхийлэл үйлдэгчид одоо ялыг бол чангатгасан. За, дээрэс нь өршөөхгүй байх, магадлалд орохгүй байх энэ нөхцөлийг бол бүрдүүлсэн. За, тэгээд бидэнд одоо 2024 онд ирсэн мэдээллээр бол нийтдээ шүүхээр ял шийтгүүлсэн болон суллагдсан байдлыг үзэх юм бол хугацаанаас өмнө суллагдсан 5 тохиолдол байна. Өвчний учир ялаас чөлөөлөгдсөн 3 байна. Монгол улсын дээд шүүхээс цагаатгасан 2 байгаад байгаа. Тэгэхээр энэ шалтгааныг бол холбогдох одоо эрх бүхий албан тушаалтнаас нь тодруулах нь зүг байх. А энэ бол нөгөө Монгол улсын одоо хууль зүйн сайдын одоо гаргасан энэ бодлоготой бол зөрчилж байгаа л асуудал шүү дээ. За, энэ гэр бүлийн орчинд гэмт хэрэг, ялангуяа хүүхдийн хүчирхийлэл үйлдэгдэж байгаа энэ бол ил байгаа. Ер нь бол бүх талын судалгаагаар бол энэ маш тодорхой болцсон. За, түрүүн бас Жаргал гишүүн ярьж байна. Ер нь хүн урлана гэдэг чинь өөрөө их нарийн ажил. Бид нар сургуулиас гадна сургуулийн бус арга хэмжээгээр дамжуулж, гэр бүлээр нь дамжуулж, өөрөөр хэлбэл гэр бүлтэй нь ажиллах энэ ажил маань бас үнэхээр сул байгаад байна. Өнөөдөр хүүхэд гэр бүл хөгжил хамгааллын газар маань энэ хүчирхийлэлд байгаа хүүхдийг, эрсдэлт нөхцөлд байгаа хүүхдийг гэр бүлийг илрүүлэх үүрэгтэй. Илрүүлсний үндсэн дээр тухайн гэр бүл, тухайн хүүхдийн нөхцөл байдалд таарсан арга хэмжээг төлөвлөж авч хэрэгжүүлэх хэрэгтэй. А гэтэл энэ өнөөдөр хийгдэхгүй байгаад. Яагаад хийгдэхгүй байгаад байгаа юм бэ гэж шалтгааныг үзэхээр үнэхээр эргээд төсөвтэй холбогдоод байгаа. Төсөв хангалттай тавигддаггүй. Өөрөөр хэлбэл бид нар өнөөдөр хүүхдээс төсөв харамлаж байгаа асуудал. Боловсон хүчин, мэргэшсэн боловсон хүчин. Өнөөдөр мэргэшсэн гэр бүлийн асуудлаар мэргэшсэн сэтгэл зүйч ховор байгаа. Хүүхдийн асуудлаар мэргэшсэн сэтгэл зүйч ховор байгаа. За, гүйцээж хариулъя. За, ажлын хэсгийн 11 дугаар микрофон. Нэмж хариулъя. За, та бүхний өдрийн мэнд хүргье. Энхболд гишүүн байна. Энэ бага насны хүүхдийн бэлгийн хүчирхийлэлтэй холбоотой хууль тогтоомжийн хэрэгжилт дээр өнгөрсөн хууль батлагдсанаас хойш нэг ийм зөрүүтэй ойлголт яваад, өөрөөр хэлбэл хууль эрүүгийн хуулийг буцааж хэрэглэнэ, хэрэглэхгүй гээд үүнтэй холбоотойгоор хугацаанаас өмнө тэнсэн суллах асуудал дээр ийм зөрүүтэй ойлголт гарсантай холбоотойгоор энэ хүмүүс бол суллагдсан байхыг бол үгүйсгэхгүй. За, ингээ улсын дээд шүүхээс бол 2024 онд бол энэ журмыг бага насны хүүхдэд ор тас хэрэглэхгүй гэдэг ийм шийдвэр гаргаад өнөөдөр бол энэ журмыг огт хэрэглэхгүй байгаа нэг. Хоёрдугаарт нь одоо энэ 20 ангиуд байгаа хүмүүсүүд дунд энэ бэлгийн хүчирхийлэлтэй холбоотой маш олон хүн байна. Тэгээ энэ бол удахгүй ингээд явандаа хүссэн хүсээгүй ингээд суллагдана. Тэгэхээр энэ дээр бид нар тэр тавих хяналтын эрх зүйн зохицуулалтаа маш оновчтой шуурхай батлахгүй болвол 5-аас одоо нэг 6 жилийн дараа бол За, Цагаанхүүгийн Идэрбат гишүүн асуулт асууж үг хэлье.